хүүхдүүдээ. Өнөөдөр бид хоёр үлгэрийн цагаа хийлжээ. За тэгэхээр манай ариужин маань сургуульд орсон байгаа тий. Тий. За сургуульд орсон чи гоё юм уу? Сургуульд ороод ийм гоё зураг зурсан. Аа. Тэгээд ийм гоё зэгтэл хийсэн. Ийм гоё гоё юмнууд сурч байгаа юм шүү тий. Тий. За тэгээд сургуульд орох нь цэцэрлэгээс ямар ялгаатай юм бэ? Аа, илүү гоё юм байна лээ. Аа. Илүү гоё эрдэм ном сураал тий. Олон найзтай болоод тий. За тэгэхээр манай ариужин маань өнөөдөр үлгэрийн цагаараа ямар үлгэр уншихаар төлөвлөсөн байгаа вэ? Нар сар хоёр тэгээд нөгөөх нь болохоро байраа сосном тий. Тэгээд гурван үлгэр уншиж байгаа. Тэгээд ийм гоё нам. Тэгээд ийм гоё нам танилцуулж байгаа. Тэгээд араас нь энийг ингэ уншиж үгүй. Тоо өнөөдөр чи баах юм шиг юм шүү тэ. Тий. За тэгээд энийг судалж өгөн бит хоёр. Аа. За тэгэхээр ариужингийн хүсэл дээр яг одоо гурван үлгэр унших юм байна. Нар сар хоёр гэдэг үлгэрээ уншиж өгье. Тэгээд сайн сонсороо хүүхдүүдээ. За ингээд ахトゥ дөрвөн хүү ганц ихчтэйгээ тавуу суудаг гэжээ. Гурван ах нь анд явхад отхон нь ихчтэйгээ гэр сахиж үлтэн. Отхон гэдэг чи ямар хүүхдийн хэлдэг лээ? Хамгийн гэвэл хамгийн бага нь. Гэтэ 70 настай хүүхэд. Тийм тий. Тэгээ гурван ах нь болохоор ажил хийх гэж явчихдээ юм байна тий. За тэгтэл отхон дүү ажил ёор хийхгүй алхааж хөвтгэд их чинь хоол цай хийж гэрээ цэвэрлэж гадны дотны ажлаа бүгдийг амжуулдаг байж гинэ. Нэгэн өдөр их чдүү хоёр ам мурэж гинэ. Хөөе чи бас л доо. Ямар муухай залхуу юм бэ? Яагаад их чдээ нэг удаа тусалдгүй юм бэ? Чи ингэж муухай залхуурч хөвтгэх юм бол яаж амьдрах юм гэж их чинь уралжээ. Тэгтэл дүүн Оо ихжээ. Би ч н хоол хийж чадахгүй штэ. Тэгээч миний залхуу өрөөд тийм өө гэж ихчийнхаа өдөөс ам мөрэж гин. Тэгтэл их чин маш их гомдоод тэгвэл би гэрээсээ явлаа. Чи миний үгэнд орохгүй байгаа юм чин надгүйгээр яаж амьдрахыг би харъя гэж том том нулимс унахсаар гэрээсээ гүйн гарчээ. Охин минь чи битгий явалта. Би захиусан тэнгэр байна. Би энэ үлгэрийг нээсэн охин юм. Чи битгий дүүгээсээ салж явал тагүй. Үгүй тэр миний үгэнд хизээч ордгоо. Гэрээ цэвэрлдгөө, хамаг юмаа заваруулчаад хизээч цэгцэлдгөө. Тийм учраас би намайг байхгүй хагур дүү минь хэр байх юм бол гэдгийг харах хэрэгтэй байна. Үгүй яах юм бэ? Тэгвэл та хоёр захиусан тэнгэрийн нар сар хоёр болохгүй шүү. Тэгтэл би маш их гомдож байна гэж ойлаад охин гэрээсээ хар хуртараагүй гарчээ. Болохгүй. Харин отхон дүүн араас нь ихчийн араас уйлж гинэ. Ихчээ битгий яв л да. Таны үгэнд үнээс хойш орж ийна. Ихчээ танаас гоочилда. Хүмүүс битгий уйл да. Уйлах юм бол чиний сэтгэл санаа чинь бүрт ихээ гүйнэлэн. Тийм учраас сэтгэл санаанаа нүур царайнаа биш, гаднах төрхөнөөсөө биш, ганцхан доторх сэтгэлээсээ нээдгийм. Тийм ээ. Тэгэд би ихчийнхаа үгэнд үнээс хойш орж байна. Ихчий минь үлдээгээчтэй гуйж байна. Гэтэ чи 7 настай шүү дээ. Хүү араас нь гараад хартал тэнгэрээс нэрээ ихчийг нь авахаар нэг шат бууж ирээд их чин түүн рүү авирч байх юм гинэ. Хүү минь дагаарай. Тэгтэл их чин гүцгэдэхгүй явсаар явн явсаар шатны бүр оройд хүрээд гарчиж гинэ. Баяртай дүү минь. Баяртай. Чи өнөөс хойш бие сайн дааж, хичээл номоо сайн хийж, гэр орноо цэвэрлэж, хоол ундаа сайн хийж, ажил сураарай дүү минь. Баяртай. Гэж их чин гараа талсаар юу алах болж орхичээ. Хүү минь гараарай, хурдлаарай. Дүүн мөн авирсаар араас нь уйлаад нүлэмсэн арчин шатууд гიშгэж авирсаар байж гинэ.
Ихч намаа хүлээлдэ. Ихч танаас гууж байна. Дүүгээ битгий орхилтоо. Гэж шат өөдөө авирч авирч гинэ. Тэнгэрийн наран. Тэгэд дүүн шат руу шингээд тэнгэр лүү шингээд алга болчихжээ бас. Ихч нас тэнгэр лүү шингээд алга болчихжээ. Ингээд тэнгэрийн наран саран хоёр ингэж буй болжээ. Ихчин нар дүүн сар болсон ачээ. Энэ цагаас хойш сар нараа алдалгүй дагдаг болжээ. Нар баруунаа жаргахад сар зүүнээс мандна. Нар нь ихчин сарн дүүгээ сард нэг удаа хооллно. Хоол идэж садсан сар баярлсандаа тэргэл болж томроод өлсгөөрөө буцаж хомсддог ачгүй. Нар сарны энэ явдал зогсолтгүй эргэлдэхийг дэлхийгээс харахад сар нь хэлбэр дүрсээ өөрөөр болгож үзэгддэг билээ. Харин нар нь болохоор ийшээгээ ингээд мандчихдаг гинэ. За тэгэхээр яах вэ хүүхдүүдээ? Ээж аавынхаа өнгөн цай ороод, ихч ахынхаа өнгөн цай ороод, гэр орноо цэвэрлээд, ээж аваа дуслаад, чүт амгаа жаарай хүүхдүүдээ. Адаа бид хоёр дахь өлгөрөө явлаа. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр мэдээч хэрэг манай ариун чингийн хэлснээр үлгэрээ хүүхдүүд манай ойлгосон бол аав ээж ихч ахынхаа өгөн цай орж агарэ. Адаа 12 дахь өлөглөөгөө орлоо шүү хүүхдүүдээ. Цай ойлгаарэ. За, байраа сольсон нь гэдэг үлгэр уншиж байгаа тийм ээ? Тийм ээ. За, сайн сонсоорой. Хамаг амтан унтсан хойно нуусны нойр хулжаад ёор унтж чаддгүй гин. Ёй, сайх унтж амрах юмс. Үгүй нойр яагаад хүрхгүй байна аа? Ёй, заавал усанд шумбаж замаг балчигтай зуурлах заяатай амт юм дөө бих хэмээн шүүрсалдан суужээ. Тэгж суугаад нуурын хөвөөгөр дими тэнэж яваа азрахан дахин харамгцаа. Нуусны толгойд нэг мэрэгэл санаа харан орж иржээ. Тэгэд хөөй дахиад найзаа. Дахиад найзаа. Хөөй. Хөөй нуусаа. Түл юм уу гайшин хүн сонсохгүй. Хөөй. Нуусаа чи болохгүй штий. Яасан гэж? Яагаад гэвэл чи байраа сольж хэрэггүй. Чи намайг яаж мэдсэн? Би нухастай нэг удаа байраа сольж үзмээр байгаа хэвгүй юу? Би бол тэнгэрийн сахиусан тэнгэр байна. Вах. Би вэ штэ димээ. Би дахианы оронд очоод тэгээд дахиад өөрөө нухасны миний оронд эргүүлмээр байгаа хэвгүй юу? Тэгээд нэгэн хэвийн амьдралаар амьдраад гарна. Уйдаад байна аа. Тийм болохоор би дахианы оронд очимоор байна. Үгүй. Тэхийн бол чи тэхийн бол чи хойлоогаараа сууж үнээр хитүү амьдралыг даван шүү. За за юу ч гэсэн би дахиад тохирчих юм бол дахиад очиж. Чи намайг сонсож бай. Ингүүл чи гоё байна уу? Би тэгтээ дахианы оронд нэг удаа очиж үзье л да. Тэгээд дахиад надад зөвшөөрөх юм бол нэгэн л удаа. Тэх үү? Үгүй. За тэгээд дахиад энэ саналаа тавьчээ. Чи заа. Хоёлаа нэг удаа байраас олж үзье. Чи заавал надхаа ойлгомдоо гэж хэлсэнд азраган дахиа. Оо, харин тийм ээ. Огрогог. Өглөө бүр унтж чадахгүй. Хар үрээр босож байснаас нэг удаа бие амрааж, замаг хөвж хөвтөж үзье л гэж их мөрөөддөг штэ. Тэгээд тийм найз хоёлоо байраас олье. Үгүй ээ, дахиад надаа яах вэ? Ингээд маргааш өглөөний мандах нарнаар нугас хашааны хамгийн өндөр шургаг дээр гарч зогсоод эзнээ сэрэхэр амаа байдгаар ангаалган орилж чарлж гарчээ. Ямар хэцүү юм бэ? Эзэнтэй сэрээрэ. Яаж хичээгээ дахиад шиг донгодож чадахгүй тул эзэн нь дуг нойрондоо дугж ирсаар бүр үд толтлонд чаж гинэ. Чи ястал юм ойлгохгүй шуувэн та. Урам нь хугарсан нугас. Оо, дахиад шиг донгодож чадахгүй. Ястаа нугас юм чин нугас шил явъя да. Гэж гонигтайхан бодчих. Хүн ер нь хийж чаддаг зүйлээ л хийх ёстой юм байна.
Нэрээ Сахиусан Тэнгэрийн хилдэг үнэхээр зүв юм байна. Би яагаад үүнд нь орсонгүй вэ? Миний хойлог бүр өвчлөө. Гэчи? Чи одоо харин ястай юм ойлгодгоо шуу гэснээс ястай гоо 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 гэснээс ястай дор юм байна дөө. Ингээд нугасны аз болоход азарган дахиад ч юм тийм явдал тохиолдчихэ. Нугас шиг замаг идэж жаргах гэтэл өөр болж өөхгүй тул замаг шиг заваа юм алга. Өглөөм бүрийд донгодож өшөөс эзнээ сэрэх мэн л өн мөнхийн жаргал юм да гэж. Дахиад минь би чамд тахаа бодоод гэртэ дуу аялан харж гинэ. Эцэнтэй басарай басарай. Маргааш өглөөний мандахын улаан нарнаар нугас нойрноос сэрээд хартал тэр тэбэлчээрт айлын нохоо хоняа харуулж явж гин. Тэгмэц мань нугас шулуухан явж очиод. Хөөй! Нохоо найзаа! Нохоо найзаа! Хонь хариулах шиг жаргал хол ойр дүүгүй бойзаа. Хоёлаа нэг байраа солиод үзэх үү? Гэж гин. Харин нохоо юм байхгүй маа. Чи өдөр болгон тэгвэл хуц их. Хав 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 ау гэд. За тэгсэн чинь харин нохоо югсэн гэж. Оо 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 чадахгүй. Хүн ер нь чаддаг юм аа хийх шиг сайхан юм байдгүй штэ найзаа. Чи нугас болж төрсөн юм чинь нугас л байж таараа. Чам шиг хийнч би замаг идэж чадахгүй штэ найзаа. Тийм болохоор би нохоо бол нохоогоороо, чи нугас бол нугасаараа дахиад дахиад гараад амьдрий. Баяртай найзаа. Хөө хөө. Хөө хөө хөө. Тийм. Нохоо чиний зөвшөө дээ. Ингээд хаан тохны хэлсэн үгийг нугас хизээ хонин ойлгож гинэ. Баярлаа найзаа. Би яагаад энийг эртнээс бодож олсонгүй вэ? Би чамаа хэлж яахад л барьдаг байсан байна тийм ээ. Ахич би хизээж өөр амьтан шиг болъё гэж бодохгүй. Сэтгэл зүрхнээс ч хамаардаг юм да. Бүх юмыг хайнаас нь илүүлж харах юм бол чиний сэтгэл санаа чинь буруу байх уу, зөв байх уу чи ойлгож чадна. Харин урдаас нь илүүлвэл чи зөв бурууг нь мэдэж чадахгүй, харж чадахгүй шүү дээ. За тэгвэл хүн ер нь чаддаг юм аа л бас хийх шиг сайхан юм байхгүй. Хүй, нэрээ чи юу хийж чаддаг вэ? Би дуудуулдаг үү? Тий, дуудуулдаг. Вау! Чи ямар дуудуулж чаддгийг? Намайг уучлаарай. Хөөх, чи надад нэг удаа дуулаад өгч өч тээ, тийх үү? За. Эс минь наа. Би чамд аяа чин тавиад өгөх үү? За одоо нугас миний би найзынхаа дуулахыг сонсох гэж байна. Манай найз гой намайг уучлаарай гэж шин дуу гаргасан гэсэн тийм ээ. Хүн нэрэ чаддаг юм аа л хийх хэрэгтэй юм байна да тийм ээ. Өшөө бас юу чаддаг вэ? Би сунгал хийж чаддаг. Хаа. Сунгал хийж чаддаг юм уу? Тийм. Би хөлөө сунгаж чадна. Тийм үү. За тэгвэл чи надад нөгөө хөөрхөн дуугаа дуулаад өгч их тийх үү? Намайг уучлаарай тийм ээ. Эс минь намайг төрүүлэх гэж эхэл өвдөж байсан гэсэн. Энхэн хорвоод би чинь дуга хатан төрсөн гэсэн. Ингээд бид үнслийг би гэртэ авчирсан юм. Эхч ах хоёр минь намайг хараад шокндарсан. Би бол эрэх дураараа зүрүүд ахин удахгүй там балаа тухан сууна дэлээр танар намайг уучлаарай. Би бол эрэх дураараа зүрүүд ахин удахгүй
tam bala duhan suna dikler tanır namek uçlare namek uçlare. Ямар гоё дуулт юм бэ найзаа чи? Хөөх, нугас миний сэтгэл зэрэгчлээ. Ямар гоё юм бэ? Аав минь аси ям бухин. Хамбала. Айлс гаран тед миний голиг авахгүй өөр хөргөн. Ингээд бидний хорон чирүүн тэмцэл эхэлтэй юм. Энхэн насан да би хатам байхийн хүснэ. Би бол ирэх дураара зүрүүн ахин. Удахгүй там бада тухан суна дэхлээр танар намэг уучлаарэ. Би бол ирэх дураара зүрүүн ахин. Удахгүй там бада тухан суна дэхлээр танар намэг уучлаарэ. Намэг уучлаарэ. Ямар гоё дуулт юм бэ найзаа? Чи ч их гоё дуулах юм аа тийм ээ? Чиний дууг чи би заавал сурнаа. Бага нугас хийрээс унтлаа шүү. Баяртай найзаа. Баяртай. Чи бас унтчих чинь үү? Зүг хачаарай та. Аха. Чи бас унтчих чинь үү? Би унтгаагүй. Би найзуудтай өглөж унтчих. За тэгвэл сайтаас сайтаа үзэх. Найрын зүтэн дээр унтчих тийм ээ найзаа? За тэгээ. Баяртай. Баяртай. За ингээд хүүхдүүдтэй ч гэсэн хоёлаа энэ удаагийн дугаараа өндөрлөө. Баяртай гэж хэлээ. Хоёлаа арай энийгээ судалж өгөөч тэ хоёлаа. Энийгээ судалж өгөх юм уу? Өнөөдөр нөгөө нэг гоё хүүхдийн төрсөн өдөрт очиад тийм ээ? Тий. За, поророотойгоо бас найзуудтайгаа очдог байгаа ариужмаа. Тэгээд алиалагчтай поророотойгоо очиод өөрөө бас дуугаа дуулж өгөөд тэгээд бас дээрэс нь бид хоёр өнөөдөр бас энийгээ судалж өгч байгаа. За, энийгээ судалж өгье хоёлаа. За, хүүхдүүдтэй өнөөдөртөө баяртай гэж хэлчих түүх үү? Хоёлаа нэрээ энийгээ судалж өгөх юм уу? 6 настай хүүхдүүдийн ийм гоё тархийг хөгжүүлдэг ном гоё бэлгэн тавсан байгаа. Тэгээ бид хоёр энийгээ судалж өгье. Дандаа гоё бэлэг авдаг тийм ээ? Дуулаад бэлэг авах нь нарийн. Бид хоёр энийгээ ингэ судалж өгөх чинь. Судалж өгье. За, ингээд хөрхөн хөрхөн юмдаг. За, за хүүхдүүд маань одоо унтах чинь хоёлаа маргааш үзүүл. Баяртай. Баяртай. Хоёлаа одоо яах вэ? Цаг нь минут нэвтэрсэн шүү дээ.